Иргэдийн дунд яс сийрэгч хөвчин чимээгүй тахал хэлбэрээр оршиж байгаа нь нэмэгдэж байна. Тухайлбал гэмтэл цогц судлалын үндэсний төвд үзүүлсэн иргэдийн тодорхой хувь нь яс сийрэгжиж кальцийн дутагдалтай болсноос гэмтэж бэртэх нь их байна гэдгийг тогтоочээ. Ард иргэд тэр тусмаа ахмад настуудын дунд чимээгүй тахал болсон яс сийрэгжилт гэж юу вэ? Яс сийрэгжих гэдгийг анагаахын шинжлэх ухааны хэллэгээр ясны эс нарийсч ясны сийрэг байдал алдагдах өвчин гэж нэрлэдэг. Яс сийрэгжилт нь анхдагч болон хоёрдогч гэсэн шалтгаануудын улмаас бий болдог. Судалгаанаас үзүүлээ яс сийрэгжих өвчин нь ясны өвчлүүдийн дундаас хамгийн түгээмэл тохиолдог. Жишээлбэл 50-аад насны 5 эмэгтэй тутмын нэг нь яс сийрэгжих өвчнөтэй байна гэдгийг тогтоожээ. Учир нь хүний биед дэх нийт кальцийн 99% нь шүд болон ясан дагуулагддаг. Гэвч хүн кальцаа нөхөж чадахгүй байх. Кальц агуулсан бүтээгдэхүүн хэрэглээгүйгээс кальц дутагдж улмаар хэрэгцээтэй байгаа кальцийг өөрийн биед байгаа яснаас нөхдөг байна. Энэ байдал нь олон давтагдсанаас ясны сэрэгжлийг бий болгодог гинэ. Анхдагч ясны сэрэгжилт хэзээ тохиолддог вэ гэхээр хамгийн ихэнд настай хүмүүст, ялангуяа цэвэрлэлтийн насны эмэгтэй хүмүүст тохиолддог. Эмэгтэй хүн цэвэрлэлт явагдсан, цэвэрлэлт явагдаж эхэлснээс хойш эхний 3 жилд бүх ясны масынхаа кальцийн 50% алддаг гэсэн юм судалгаа байдаг юм байл. Ер нь бол энэ юу? Бид нар ч мэддэг шүү дээ. Ер нь ингээд нэг хижээл насны эмэгтэйчүүд те одоо нэг зүгээр нэг ингээд алтарч унаад ч юм уу гараа угалчлаа, түнхээ угалчлаа гэсэн яриа байдаг шүү дээ. Яс сэрэгчлэлт яваад байгаа. Энэ бол анхдагч яс сэрэгч хөвч. Нэгэнт кальцийн дутагдалд орж ястанд сэрэгдсэн бол кальцаа нөхөх сэрэгжилтийг удаашруулах, хугарал үүсэх эрсдлийг бууруулах шаардлагатай. Тэгвэл кальцаа нөхөх хамгийн энгийн арга бол эрттер үеэс монголчуудын гол хэрэглээ болсон сүүсүүн бүтээгдэхүүн хэрэглэх явдал юм. Тухайлбал сүүсүүн бүтээгдэхүүн 3 нэгжийн хэрэглэснээр 1000 мг кальц авах боломжтой бөгөөд өдөрт авах шаардлагатай хамгийн бага хэмжээ болж чадна. Тодорхойлбол нэг аягасанд 300 мг кальц агуулагддаг. Тэгвэл иргэдийн хувьд тэр тусмаа 19-аас 50 насныхан өдөрт 3 нэгж буюу түүнээс дээш. 9-18 насныхан болон 50-аас дээш насныхан өдөрт 4 нэгж буюу түүнээс дээш хэмжээгээр сүүн бүтээгдэхүүн хэрэглэх шаардлагатай юм а. Монголчуудын уламжлалт сүүн бүтээгдэхүүнд цагаан эдэнд эсгэсэн сүүн бүтээгдэхүүнд кальц хамгийн өндөр тунгаар байна. Тэгээд бид шингэхэд хамгийн ялбар хэлбэрээр байдаг. Энийг бол ойлгох. Тийм учраас тэр кальц сүү, кальц тарагтай холбоотой яригсан баг. Ер нь бол одоо ингээд бид нар энэ мэдээлэл 900-д ханаас ч ороод мэдээлэл авсан. Ер нь нэг аяг тараг, нэг аяг сүндэл хамгийн их кальц байгаа. 400 мг. Хүн хоногт тийм ээ 2 аяг тараг ч юм уу 2 аяг сүү уугаад байвал хоногийн кальцийн хэрэглээ хангаж байгаа. Хэрвээ танд кальц дутагдж эхэлвэл өөрт байгаа кальцаа алдаж эхэлтгэ. Тиймээс эмч мэргэжилтнүүд кальц агуулсан хоол тэжээл хүнсний бүтээгдэхүүн хэрэглэхийг зөвлөж байна. Учир нь сүүсүүн бүтээгдэхүүн нь амархан шингэдэг учраас шаардлагатай газраа хөөрч үйлчлдэг. Харин кальцийн нэмэлт бүтээгдэхүүн хэрэглэсэн тохиолдолд өдөрт 500 мг-аас ихгүй байх шаардлагатайг мэргэжлийнхэн зөвлөж байна. Хэрвээ хэрэглэсэн тохиолдолд бөөр чулуужих, ходоодны үйл ажиллагаанд зөргөөр нөлөөлөх талтай. Тиймээс кальцийн дутагдал яс сийрэгжих өвчнөөс сэргийлэхийн тулд өөрт сүн биологийн аргыг хэрэглэж, эрүүл аргаар сүн бүтээгдэхүүн хэрэглэж, дасгал хөдөлгөөн хийхийг дэлхийн чиг хандлага тодорхойлж байна.